Here I am, the outfit of the day. This one is and I'm literally starving. Өчигдөр орой бараг унтаагүй, өчигдөр 5 хүртэл 6 хүртэл бол ер нь сэрүүн байсан. Тагнуулын ерөнхий газрын эрдэм шинжилгээгээ хийгээ тэгээд өглөө 9-өөс уулзалттай байсан болохоор 2 цаг орчим унтаад 8 гэж босоод тэгээд босох гэж бас нэлээн удсан. Тэгсээр байгаад хоцроод 10 өнгөрөөгөөд ирсэн. Тэгээд одоогоор цаг 1 цаг 40 минут болж байна. Тэгээд би одоо 3 цагаас сургууль орж үргэлжлүүлж эрдэм шинжилгээгээ дуусгачаад тэгээд 5 цагаас AIESEC Mongolia руугаа явж хүмүүстэйгээ буюу exchange participant уулзнаа. Тэгээд сургууль дээр очоод яг уу манай Garlic-ийн охидууд байх юм бол цуг влогоо хийгээд байхгүй бол шууд явна. Guys. Hello guys. Өнөөдөр 2025 оны 4 сарын 20 тийм 5 23-ны өдөр. Бид нар хичээлийн 1-р байрны жоохон гоё байртайгаа Уянгаа хүлээж байна. Энэ Уянгаа хүүхэн яасан юм бүү мэд хэдүүлээ залгацгаая. За. Ингэж дуугүй юм. Өө за бүр тасалж ийм болчихсон юм байна хүн. Ангийн цэрэг. Одоо бууж ирж байгаа юм байна. Хүн ийм байж болох. Манай энэ LEC-д орсон. Өчигдөр очсон юм уу? Өчигдөр очсон тийм. Очсон. Өчигдөр очсон бичлэгэнд нь үзээд мэдрэл боллоо бичлэг үзсэн. Гоё юм хөвгтэй лангуу. Лангуу ч шүү дээ. Эхний ээлжийн бүх бичлэгүүдээ Нөгөө ахын оффист уу? Энэ нэг ахтай хоёулах нь оффис байсан гэнэ. Би өчигдөр судалгааны ажил гэсэн юм дээр очиж уулзаад. За guys, үнэхээр тийм юм битгий очоорой. Та нарыг шар махтай чинь атай шүү. За нэг иймэрхүү л байна. За ингээд аймар хөөрхөн хүмүүстэй гэхдээ энийг 30 мянгаар хэрэгсэн гэсэн. 35. 35. Бас арай л уу. Хүмүүс ч хийгээгүй байж. За ингээ манай хичээлийн нэгдүгээр байр улбар шар дизайн гэх л байх тийм. Тийм л байх тийм. Улбар шар дизайнтай. Метр 60-аас амьдрал иймэрхүү харагдана. OOTD. Outfit of the day. Аа. Юу? Би болохоор зэрэг гэдэс гүцээр гараад нэг ингээ хөөрхөн гэдэс нь гарчихсан ах нар машинд явж байдаг штэ. Тэгээд ч магадгүй. Манай Бадмарын сэдэв юу гэч guys. Би хэлэх үү? Stop that shit. Blackpink-ийн Монголын үндэсний аюулгүй байдалд нөлөөлж буй хор нөлөө. Минийх юу гэч өндөг. Монгол Улсын үндэсний аюулгүй байдал ба бизнесийн салбарын өндөгний бизнесийн салбар тэр дундаа өндөгний үзүүлэх нөлөө. Та өндөг иддэг үү? Өндөг иддэг үү? Иддэг үү? Манай нэг царай нь хүртэл өндөг нь царайтай байгаа. За, we will be back. We'll be back. Ээ, аюулсай гоё хэл. Манай нэг хүн өхөрж байгаа нь ингэж өө яриа дөрвшлээ. Guys, одоо яг түн шиг хийх гэж байна би. Болмоор байна. Я яг муухай нэг чи. Эхнийх нь Oh my job. Үнэ. Хоёр дахь яаж байна? Яаж байна? Тэгэл зүгээр Энэ хараа. And this one is Mickey Mouse. Minnie Mouse. Minnie Mouse. Манай зөксөн юм. Нэг юм айл үжээ цусалцсан. Энэхтэй шүдээр аймар ингэж эргүүл биш айгүй хурд шудар шаарддаг. Мөн хайрлавал зүгээрээс л да. Гэхдээ яг бага байхад нэг иймэрхүү юмнууд гардаг байсан бадмаа ижсэн юм хүмүүс сайн мэдэхгүй. Идвэ яа тийм бэ хүр би. Ийм жимс юмс эхний булааг орно. 4 сарын бараг эхээр бичсэн л дээ. Тэгээ одоо 4 сарын сүүлээр орох гэж. Би асарах гээд байна. Асгардгүй юм байлээ. Жээл болохоор би бас аймар айжсэн. Gosh, энэ ерөөсөө авахгүй наа. Ингээд Gosh. Тэр зөвхөн шалах яах вэ? Хүн шүүх яах вэ? Усаа ч өгч чи яах вэ? Чи тэрийг үзсэн үү? Тэр айгүй гоё, би та нарт үзүүлье. Бүр эндээстэй. Арай гэж би энэ хүсээ ингэтлээ нээрээ энийг. Влог хийдэг 2 м л юм их баг та. Чи тэр чигээр мэдэгт нэ хийж чагаач хүн алга. Йоо, уруул нэг улаан болсон уу? Чи би тэр хаяад нэг огштой уулзсан байна гэж байх уу? Магадгүй. Энэ авахгүй байна. Баланс. Үгүй яах ч илаа. Утсан дээр юу харуулах гэсэн бол? Бичлэг надад бүр ямар эерэг баяр вэ гэж бодох байх. За яг уу яг уу. Яг ч хийсэн юм бол. Аа энэ цараа. Энэ дээр арай согтуу гарчжээ. Ямар хөөрхөн. Багш байна уу харчаач гинэ. Дөрөвдүгээр байр руу хийе. Үгүй надаас 3 болж байгаа бичсэн байхгүй юу? Аа. Ташаад нэг багш руу явъя гэхээр би маргааш сурвал шууд наашлаа гэсэн чинь багш байна уу тэгвэл харчаачнаас би байвал би шууд намайг дуудчих гэдэггүй. Тэгэхээр би лайлаа тод багшаас асууж чааж гэсэн чинь явчвал яах юм гин явахгүй явахгүй гэл. Би уг нь чамтай зураг даруулах гэж хүлээгээд. Sorry. Авах байсан уу? Үгүй. За нэг иймэрхүү. Энэ аймар хөөрхөн гарч ич. Аа. Манай анги гоё байсан бол бүр амарлаа. Таад 6 харуулах уу нэрээ? Эсвэл би тэрийн IG-г дагаад гаргаач хэн ч үзэх юм. Магадгүй те Бадмаргийн маань нууцаар харж явдаг хүн байгаа ч юм билүү. Өөр хүн амьтан байгаа ч юм билүү. За сурагч ч юм билүү, биш ч юм билүү. This one is the good one, the pretty. Oh yeah, чамайг харуулж ирсэн. Миний хугацаанд 5 сарын 1-нд байсан бол. Суусан нэр юм шүү. Энэ хүн ингээд ямар хавилгаагүй юм бэ? Ус мөс ийм болцсон байна гэж хэлэхэд энэ хүн ингээд оюутан насаа орхиод ажил хөдөлмөр эрхэлнэ гээд одоо ерөөсөө явах гээд байна ерөөсөө. Харин тийм ээ. Тэгээ манай влогт юу болох юм бэ тийм үстэй. Тэгээ хамгийн гол нь үрцэн байхгүй юу? Нөгөө айдаа. Тэгээ гол нь яаж ирсэн гэж. Би ийм юм байж болох уу?. Өнөөдөр би яагаад царай явахгүй байна? Аа, миний зургийг хараад таттал. Миний ганцаар оруулахгүй шүү дээ. Гурав дараа маань меншн за. Үгүй, би орохгүй, амар согтоо гараад байна. Үгүй, би чамайг меншн дээр энэ охин шилжин гинэ гэж хэлэх гээд татчихаа. Йоо, шилжинд гарна. Энэ аюу сонин гараад байна. Унтарсан. Чиний камеранд юм байх шиг байна да, найз. За, тэгээ яг үнэнийг хэлэхэд жоохон сонин байна. Одоо ингээд төгсгöd ч гэж амрахад нэг сар дутуу байхгүй юу? Тэгсэн чинь энэ ингээд одоо шууд онлайн болгоод сургууль дээр ирэхгүй мэрэхгүй ухааны юм яриад байгаа байхгүй юу? Угаасаа ганц бодоо хоёроор ганцхан сар үлдсэн. Ерөөсөө нэг амар сараад ах юм байхгүй гэчвэл багш нар үзээ халаалт юм болоо яа юм бол би ингээд бие даалтуудаа хамгаалсан, шалгалтуудаа өгсөн, бүх тэмцээн уралдаандаа оролцсон. Тийм жил медальтай хамгаалсан. Надад 3 медаль дутуу шүү дээ. Хин ч амар ховор тавиад гэсэн. Энэ мэтгэлцээний. За, ерөөсөө сэтгэлээ хэлье. Яг уу чухал ч гэсэндээ тийм их чимийн сонголтыг хүндэлж гин хүндэлж гин гэхдээ бас яг бидний хувьд бол яг нэг орон зай алга болж байгаа гэж байгаа юу? Харин чи ерөөсөө олон байж л амттай эдтэй. Аа. Гэтэ guys, саримсны хальсыг арилгаж хэрэглэдэг гэдгийг бүү мартаарай. Йоо ёо. Бүгдээр бас эдгүү бүтээ бүү мартаарай. Арилга өдөр чи амар олон шиг болдгийг бүү мартаарай. Дотроо дөрвөн шиг бүү мартаарай. Уг нь өнөөдөр би сургууль дээр ирэх ёсгүй л дээ. Ирэх шаардлага ч байхгүй дээ. Тэгээд энэ хэдэн саримсны хумснуудыг бодоод ирсэн байхгүй юу? Зебра байна тий манай. Намайг Манай ирэх цагаан иш байхгүй юу? Альпа. Альпака гэж. Альпа. Альфа зебра юу? Альпа чом байдаг шүү дээ чом. Найз. Би найзтай хэдэн хоногоос арай урт юм биш үү? Харин тийм билээ. Garlic Gang Girls. Аа, тэр юу гэж бодож Зүгээр garlic gang гэж бол. Яг би чам яагаад girls хийсэн бол гэж гайхсан. Амар шүү дээ. Гангстер гэсэн үг шүү дээ. Gang gang бид нар Western байхгүй юм чинь зүгээр шүү дээ. Саримсны де факто хөдөөж шүү. Зүгээр gangsta. Саримснууд garlic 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 girls. Энэ ямар хөөрхөн юм бэ хуваацсан. Тий, хэдэн минут би минутан зүгээр юм. За, тэгэхээр бидний өнөөдөр хэлээд байгаа зүйл маань маш энгийн зүйлийг хэлээд байгаа маа. Тэр нь юу вэ гэхээр өнөөдөр Монгол <laughs> өнөөдөр хүмүүнлэгийн ухааны их сургууль жоохон энэ манай нэг хар найзууд ингээд жоохон хэцүү болчоод байна л да, яалцчихөө. Гэтэ би хэлээд байгаа, үнэхээр одоо хүний сонголтыг одоо хүндлээд үнэхээр мань хэдэн үнэгүүдэд ингээд явж байгаа л тэгээд амьдралаа бодог. Тэгээд яв яваад удахгүй бадмаа гараад тэгээд одоо жинхнээсээ нэг сар юу нэ гэдэг шиг юм болж байгаа байхгүй юу? Би ч гэсэн сургуулийн төлөр олоогүй байгаа. Тэгээ яаж л хийгээл яваад шнэ. Баг багаар одож тийм. Баг багаар харин. Хичээл чинь хамгийн чухал нэг зүйл шүү дээ. Тийм үстэй, хичээлээс дээгүүр угаасаа чи андаа нэг жилийн дараа төгсөн. Тэгээ би мэдчихэж байгаа. Тэгээ.